Би бол мами боко. Өглөөний минь. Энэ бол хүү, харин энэ бол ахын. Хүүх, бүх шүнийн турш тухтай унтаж цагаан амарчээ. Энэ шин мами покогийн дач. Нуцэн, эрэгтэй эмэгтэй хүүхдэд тусгайлан зориулж шингээгч давхарган томорч дийсэн. Ихэмжээгээр шингээгч хүн зузааж томорхгүй өглөө балдал хүүхдийн арьс мөр хуурай. Өхөр дөм бяцхан өрснө сайхан амарсан байшгүй.